түүнд бүрийн зэрэгт хийсэн байгаа. Тэний талаараа тэнтрээ таах хөвгдөн үү? Би. Бор, бор хий таах. Таахаа. Зааш хэмжлээ. Хамгийн өндөр үлдсэн шүү дээ. Та нар энэ дотор хийсэн зэрэгээ сажраад хийчихгүй шүү дээ. Сажраа өөрөө сайн гараа хийж байгаа. Сайн тэнтэрж байгаа таагаа. За. Сайн тэнтэр өгч байгаа. Баярлалаа. Юу вэ? Юу барай тавсан бай чи? Бас нэг хийчихгүй шүү. Альчуд. Хөө юм уу? Гараад. Яарэ. Муу хөвгдөдөө. Муу. За энэ тайцсан байх. За дахиад тэмтрээрээ. Өөр юм юу байгаа юм бол та хэлчихгүй шүү. Фас гараад. Муу юм уу? Муу. Муу. Оо ямар мөнгө. За дахиад. Үй. Thank you.
дандаа өрмөл дээр алхаарай. Гараа тишаан дандаа өрмөл дээр алхаарай. Ара атаа суушуу. Аа би заагаа бараарай. Заа. Энэ бүгд тэ таануудаа цуваад тахсан.
зоргтой тэр хүчин ёстой миний бай. Yeah.
За энэ бусдаг ээ. Бусдаг шиг. За хийгэр аа хийгэр. За өшөө хараа хийдэг хүүхдээ хийгэр. За хийч. Баа нөө атлас сүрээрээ дага. Okay. Okay.